газрын асуудлыг бол өнөөдөр ус судлаад яатсан ч асуудал биш. Би сая хэлсэнчлэн газар ба орон сууцны бүртгэл нэг байх ёстой гэдэг энэ бүтгэл өмшил надад 20 жилийн өмнө байсан. 20 жилийн өмнө. 20 жилийн өмнө би яг ийм ихтгэл өнөмшлөөр ажиллаж байсан. Яг ийм ихтгэл өнөмшлөөр. А яагаад энэ салгацсан гэхээр зүгээр орон сууцны нэг хариуцах гэсэн нэг сайд юм уу нэг дараг газрын одоо зөвшөөрөл бүртгэдэг хариуцах гэсэн нэг дараг юм уу сайд зүгээр л өөрөөсөө хамааралтай байх гэсэн ер нь одоо суудгаа хэлэхэд бол нэг дараг тий авилгад байхгүй мөнгө мөнгөний үүднээсээ салах юм сонирхолгүй хоёр юм дараг юм уу сайдын ирэх ашигас болоод энэ бүртгэлөө салцсан одоо энэний золиос нь Монгол улсаараа болоод сууж байгаа тэр явдлаас хойш 22 жил юм болсон тэр явдлаас бас 20 жил болцсон байна тэр сахин нэг шүүхтэй нэг маргаан хэлсэн. Тухайн газар нь нэг өөр А гэж хүний нэрдэг. Дээр нь байгаа байшин нь Б гэж хүний өмчлөл байсан. А гэж хүний нэрээр байгаа газрыг А банкнд Б гэдэг хүн нэрээр байгаа байшингаа Б банкнд буюу хоёр өөр банкд барьцаасан байсан. Зүтгэж зүтгэж тест улаан алаан дундаас нэг фотоки олж аваал тий. Ингээд нэг хөрөнгөтэй боллоо гэсэн чинь тэр чинь зүгээр тэр газрын эзэн хэрвээ нэг өдөр хүсвэл нэг хөгийн юм байж болох байхгүй. Аавчлараа та нар байраа. Би газар дээр одоо 12 тавхрыг барих оролцлоо. Тав орцтой хинэ. Тэгэхээр энэ орон сууцны доорх газрын бүртгэлийн нэг болгоё гэдэг байгаа энэ цаац одоо агуулга бол одоо та газаргүй байгаа тэр орон сууц өмчилж байгаа тэр иргэдийн энэ хөрөнгийг тэр одоо олон зуун сая төгрөгөөр насаараа зовж одоо хөдөлмөрлөж олсон таны тэр хөрөнгийг газартай нь холбож баталгаажуулах гэдэг байна. Тэгвэл энэ тавигдсанаар одоо газар ба орон сууцны бүртгэл нэг болно. Энэ бол тусдаа үл хөдлөх хөрөнгүүд бол биш. Тусдаа үл хөдлөх хөрөнгүүд бол биш. Эн дээр бол одоо бусад бүх улс орны одоо хууль тогтоомж байж жишгийч бас судалж авч үзсэн. Яг ийм тус тус нь бүртгэе яваад байдаг улс бас баг. А би хууль зүйн талаас юу хараад үтсэн судалгаа хийгээ үтсэн бэхээр энэ дуусаагүй барилга дээр үл хөдлөх хөрөнгийн гэрчлэгээ төр олгодөг юм уу гэдгийг л үтсэн. Юурээс тат бол. Өөрөөр хэлбэл хоёр гэрчлэгээ байгаад байна шин. Тэр газар эзэмших ашиглах барилга барьж байгаа компани дээр чи газрын гэрчлэгээ гэдэг нэг байна. Эзэмших хэрэг гэрчлэгээ. Тэр гэрчлэгээгээ дээр ингээд байшин бариад ингээд хоёр давхар фундамент барьчаад тэрийг нь ингээд үл хөдлөх хөрөнгөө гэдэг төр өөрөө батлаачиж нөгөө гэрчлэгээ аваад барьцаалаа зээл авчиж байгаа. Тэгсэн чинь орон сууц дахиад захиалж байгаа хэрэг байна. Тэр 100% төлөлдсөн. А нөгөө хүн нэг ингээд нэг байшин тоосхийг хоёр өөр газар барьцаалчиж байгаа. Тэгэхээр орон сууц авж байгаагаа бол одоо газартаага цуг явж байгаа л гэж айгүй бол зарим боддог ч. Зарим боддог ч. Хуулийн төсөлтийг боловсруулсан байгаа. Ингээд эрхэм гишүүд та бүхнийг газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл түүнтэй холбогдсон бусад хуулийн төслүүдийн хэлцэх эсэх асуудлыг шийдвэрлэж өгөхийг хүсье. Ингээд эхлэхээр чи нөгөө газрыг чи үнд цэнэ өгсөн. Орон сууцны чи үнд баталгаачтай баталгаатай болно. Одоо бол ингээд нийслэл ялан нийслэл хотод улаан батар хотод одоо орон сууцны үн харилцан адилгүй. Гэхдээ үнтэй. Энэ үнэнд юу шингээд байна вэ гэхээр газрын далд 8% авлигын үн шингээд. Өмчлөх, эзэмших, ашиглах гэж 3 ойлголт байгаа хаа. Би энэ хуйлдаа юу гэж оруулж ирсэн байна? Дундын хэрэгтэнд эзэмшүүлнэ гэсэн байна. Эзэмшил хэн яригддгүү? Зөвхөн Монгол улсын иргэдэд яригддаг шүү дээ. Намрын жуулганы төгсгөлд бас өнөөдөр 2 сайн хууль орж ирлээ. Улаанбаатар хотын бухимдал, авилгал, газрын авилгал өвчрөл энэ бүгдээ чинь одоо үндэс болсон асуудлыг шийдъя гэж.
Яагаад Улаанбаатар хотын ЦМТ шугуу болсон юм? Яагаад манай Яармаг ЦМТ шугуу болсон? Ердөө л энэ шүү дээ. Энэ байдал нь өөрөө өнөөдрийн энэ ЦМТ шугуу болсон Улаанбаатар байхгүй юу? Өнөөдрийн. Өнөөдрийн ногоон байгууламжгүй орчингүй ийм хүнээ бодоогүй замбраагүй өнөөдрийн Улаанбаатар хот бол энэний үр дагавар. Хэрвээ орон сууц өмчлөгчд нь хувь нэгдүүлээд өгсөн байсан бол эзэмшил. Тэд хизээж өөрийнхөө цонхыг хаасан барилга хизээж барихгүй байсан. За мөн талд эдийн засгийг бол ил болгож байгаа. Газрын үнийг ил болгож байна. Газрын үн. Өнөөдөр ягаад байшингууд үнэтэй гэхээр ойлгомжтой ил биш нэг энд нөгөө газар нь тийм үнэтэй учраас дээр нь барьсан тооцох цементүүдийг нэмээд газрын үнэнд голлоод өнөөдөр үнэтэй байдаг. Тэр энийг ил болгож тэр одоо татвар мотор бүх эргэлтэнд нь оруулах хэрэгтэй юм аа. Энэ өөрөө энэгээрээ маш чухал. За тэгээд би нэгэнд юм их бахархаж байгаа. Баярлж байна. Их баяр хүсэнтэ. Баяр хүсэж байна. Тэр гэр хорооллын газрыг батгуулдаг хүн бол бас үнд орулсан юм. Эргэлтэнд орулсан юм. Үнэтэй болгосон юм. Тэр хүмүүс өөрсдийнхөө газрыг үнэлээд өөрсдийнхөө хөрөнгийг үнэлгээг нь өндөржүүлж тодорхой эргэлтэнд эдийн засгийн эргэлтэнд оруулж эхэлж чадсан. Тэр шиг өнөөдөр орон сууцны нийтийн орон сууцны газрыг үнэтэй болгож байгаа одоо нийтийн орон сууцны дээр бол одоо манай их баяр одоо гэр хорооллын батгуул гэр хорооллын газрыг үнэтэй болгосон шиг нийт орон сууц дээр манай их баяр гүшүүн бас үнэтэй болох энэ алхмыг ингээ бас хийж чадчихна. Тухайн хөрөнгийг газрыг эзэмших эрхийг одоо дундын өнгөмчлөл дундаа эзэмших эрх нь бол нэгдэж өгч байгаа юм их чухал хууль байна гэж үзэж байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл одоо иргэд хэрэг дээр орон сууцаа худалдаж авах та тэр газрыг авсан мөнгийг хэрэг дээр төлчөөд байгаа хэрэггүй. Газрынхаа мөнгийг төлцсөн байхгүй. Иргэд ганцхан цемент худалдаж аваагүй байхгүй. Нийтийн орон сууц худалдаж авж байгаа хүмүүс чинь тэр газрынхаа мөнгийг цуг төлчөөд байгаа хэрэггүй. Тэгсэн мөртлөө газрынхаа эзэмшил ашиглал дээр ямар ч оролцоо байхгүй бүртгэл байхгүй. Зүгээр зүү ясных нь төлсөн одоо нэгэнт орон сууцаа авсан хүмүүс нь тэр мөнгийн хөрөнгийн өгье гэж байна. Бол энэ ер нь яг ямар хэрэгтэй? Хэнт хэрэгтэй гэж? Энэ бүхэнд хэрэгтэй. Нийтийн орон сууцны доорх одоо тэр надарим иргэд ярьж байгаа. Эвгүй эн чинь нэг надад нэг метр квад ганцхан метр квадрат л ноогдох юм байна шүү дээ. Би тэр газраар одоо юу гэдэг гэж. Үгүй ийм газар хэмжээтэй газар ноогдсон чинь энэ бол үнц юм. Ягаад гэвэл энэ газар эн чинь устдахгүй, шатахгүй, нурахгүй. Ийм л хөлөх. Газрын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хэлж ихсэх асуудлыг үргэлжлүүлэн хэлцэж санал хураалтыг явуулъя гэсэн. Ийм гормийн саналаар санал хураалт явуулна. За санал хураалт. За 31 гишүүн дэмжиж 73.8% саналаар энэ санал дэмжигдлээ. За гормийн санал дэмжигдсэн учраас газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлц хэсэх асуудлыг үргэлжлүүлэн хэлцъя.